жилдэгэ шинэ ханган нийлүүлэгч номинац Хан Гүрд компани. Амбогдин компани 2013 оноос замын ус чуулалт, хог зайлуулалт, бохир сүр усны дээврэлтийн гүйцэтгэлийг тус тус үйлдэж байна. Ус гайзэрүүлэлтийн 14 машинтай бөгөөд том оврын автомашины жолооч нарыг сургалтанд хамруулж мэрэгжил дээшлүүлсэн. Ажилтнуудад ан хөтөлбөрийн аюулгүй ажиллагааны талаар сургалтыг байнга зохион байгуулдаг.